Сайн уу? Ану байна. Энэ удаагийн видеоор би та нартай өөрийн яг YouTube-с олсон орлогын тухай мэдээллийг хуваалцъя гэж бодлоо. Ингээд 2 дахь жилийн орлого. Би өмнө нь яг YouTube-с буюу YouTube дээр контент нийтлээд тэр контентийгоо ихэнх дунд төгсөл рүү видео реклам шигтгэх замаар орлого олдог буюу Google AdSense-ийг ашиглан бүтээгч хэрхэн нэмэлт орлоготой байх боломжтой талаар мэдээллийг бол оруулж байсан. Тэрийгээ видеон дээр cards болон видеодоор тайлбарлаж оруулчих юм. Тэгэхээр яг миний хувьд 2019 оны 5 дугаар сарын 1-ээс анх яг Google AdSense маань идэвчээд би яг энэ хэлбэрээр бол орлого олж ирсэн юм л да. Тэгэхээр яг хамгийн эхний жил буюу 2019 оны 5 сарын 1-ээс 2020 оны 4 сарын 30-ны хүртэл буюу YouTube-с олсон анхны жилийн орлого гэдэг видеогоо чсэн нийтлж байсан маань ер нь бол өнөөдрийн хүртэл миний бүх цаг үеийн хамгийн олон үзэлтэй видео байгаа. Тэгэхээр тэрний хоёр дахь хэлбэрийг зөвхөн 2 дахь жилийн орлого гэж хийж байгаа маань бол энэ байгаа юм шүү. Өөрөөр хэлбэл 2020 оны 5 сарын 1-ээс 2021 оны 4 сарын 30-ны хүртэл хугацаанд ямар хэмжээний орлогыг Google AdSense-аар дамжуулан олсон бэ гэдэг одоо тухайга энэ асуултад энэ удаагийн видеоор танд хариулъя. Нэмээд би өөрийнхөө YouTube-ийн community tab дээрээ та нартыг YouTube-ийн тухай яг энэ платформын тухай өөр асуух ялангуяа энэ хэрхэн орлого олдохтой бол холбоотой холбоотой нэмэлт өөр асуултууд байгаа бол өгөөрэй гэсэн асуулт одоо хүсэлт авсан. Тэгэхээр тэрүүгээр орж исэн асуултуудыг хариулах буюу Q&A хэсэг асуулт хариултын хэсэг гэсэндээ энэ видеон дээр бол багтаая гэж бодож байна. Шууд видеоны гарч идээр байгаа гол асуултаа хариулцгаая. Тэгэхээр миний тэр YouTube-с олсон эхний жилийн орлого гэдэг видеог хэрвээ үзчихсэн бол 2019 оны 5 сарын 1-ээс 2020 оны 4 сарын 30-ны хүртэл би YouTube-с нийтдээ 815,021 долларын орлоготой болж ажиллаж байсан гэдэг тоонол мэдж байгаа бах. Энэ орлогын үзүүлэлтийг бол нэгэнт Google AdSense-н идэвхтсэн хүмүүс бол Analytics хэсэг дээр дараад YouTube Studio-гоос шүү дээ Analytics хэсэг дээр дараад Revenue гэдэг. Тэгээд энэ хэсэгт цаг хугацаагаа бол хэднээс хэдний хооронд вэ гэдэг цаг хугацаа цонхоо заваад өгчих юм бол шууд ингээд нийлүүд харчих боломжтой байдаг. Энийг хүмүүсийн зарим хүмүүсийн хэлж байгаагаар хүмүүсийн таамаглаж байсаас хамаагүй баг дүн байсан гэж хэлсэн. Аргагүй угаасаа тийм өндөр бол биш. Энэ бол угаасаа үзэгчдийн демографиктэй бол холбоотой. Би яг нэг үзэлтэд YouTube хэдэн доллар төлдөг вэ гэдэг агуулга бас хийжсэн санагдаж байна. Тэрийг дээр cards болоо видеондор тайлбарлахад холбочих. Тэрэн дээрээ ер нь яг YouTube-ийн орлого, яг энэ бүтээгчдийн орлогын дүн яг яаж тооцогддог вэ гэдгийг би бас нэлээд дэлгэрэнгүй тайлбарлчихсан байгаа. Тийм болохоор яг одоо чинь Монгол контент хийдэг хүмүүсийн одоо 100 мянган үзэлтэй видео, магадгүй Америкт байгаа англи хэл дээр контент хийдэг хүмүүсийн 100 мянган үзэлтэй видео хоёрын орлогын хэмжээ бол асар ялгаатай байдаг. Тэр нь яагаад тийм байдаг вэ гэдгийг би тэр видеонд илүү дэлгэрэнгүй тайлбарсан байгаа шүү. За тэгэхээр анхны жилийн орлогын хувьд бол 815 доллар 21 центтэй байсан. Тэгэхээр яг энэ тохиргоог дахиад яг энэ хэсэг дээрээ би 2 дахь жилээр нь буюу 2020 оны 5 сарын 1-ээс 2021 оны 4 сарын 31-ээр хийгээд харъя л да. Ингээд үзэхэд 2 дахь жилийн маань орлого 1512 доллар 56 цент болсон байгаа юм. Өмнөх жилтэйгээ харьцуулахад бараг 2 дахин өссөн гэсэн үг. Тэгэж хөөгөөц. Тэгэхээр яг анх NASA яг энэ платформоос орлого олоод эхлэхээр энэ рүү хийж байгаа нийлүүлж байгаа контентын маань тоо хэмжээч гэсэн дээр нэмэгдээд эхэлсэн бас үнтэй холбоотой. Түүнчлэн эхний жилдээ бол CPM буюу playback based CPM гэж cost per milli 1000 үзэлт тутамд одоо зар сурхаа байршуулж байгаа хүмүүсийн төлж байгаа төлбөр гэсэн. Анхны жил дээр бол 4 доллар 56 цент байсан бол 2 дахь жил дээр бол 6 доллар 11 цент болж өссөн нь бол шууд бас орлого бас иймэрхүү тодорхой хэмжээ өсөхөд бол нөлөөсөн гэж хэлж болно. Бараг 50% энэ дээр бараг өсөлтийг нь тайлбарлаж байгаа юм уу? Зарим 50%-ийг 40-орчим% өсөлтийг нь CPM-аар гаргаж ирж тайлбарлаж болно. Тэгээ үлцэн хэсэг мэдээж хэрэг контентын нийлүүлэлттэй бол шууд холбоотой. Хугацаагаар наваад үзэхээр ерөөдөө 8 сараас хойш нэлээд дайчгүй явж ирснийг нь харж болохоор байна. Бүтэн нийтлийн хугацаанд яг өдрийн туршид бол хамгийн өндөр орлоготой байсан өдрийг харахаар 8 сарын очих нь 8 сарын 10-ны өдөр 38 доллар 99 центийн орлого олж ийж. Тэгэхээр өдрийн хамгийн дээд орлого нь энэ. А гэтэл 10 сард бол бүр энэ ч зүгээр 4 5 центимет олж исэн өдрүүд ч гэсэн байсан байна. Тэгэхээр яг контент бүтээгчийн энэ нийлүүлэлтээс хамаарсан асар юм олон юм ялгаа бол байдаг нэн дээр бол харагдж байгаа байх. Тэгээд энэ үед хамгийн зугаатай нь барыг 0 зааж исэн өдрүүдэд би айгүй олон видеоараа 4 видео оруулаад явж исэн байгаа байхгүй. Гэтэл хамгийн дайжгүй байгаа үед нь бас л 3 4 видео оруулаад явж исэн. Тэгэхээр яг миний давцамж хамгийн гол нь яг
Нэг байнгын тогтмол видеого бол нийтлжсэн л да. Та нар сүүлийн энэ жилд анзаарсан бол ер нь 7 хоног болгон шинэ видео орчсон. Даваа гаргийн өглөө 7 цагт яг эхлээд 9 цагт байдаг гэж одоо 7 цагт бол заавал видео ордог. За нэмэлт видео бол 4 өдөр бол ордог. Тэгээ хаяа 3 дахь видео өөрөө нийтлэх юм бол бямб гаргийн өглөө бол оруулаад явжсэн. Гэхдээ би сүүлийн нэг жилд их заавал бямб гар өөрөө видео оруулалт байсан бол нэг сайн санахгүй байна. За доош нь гүйлгэхэд үзэх юм бол хамгийн өндөр орлоготой байсан сарууд дундаагаад үзэхээр хамгийн сайн нь одоо яг одоо харагдчаар за бисийн муур гэж харуул хамгийн ихтэйх юм байх болов уу. Сараар наад үзвэл миний estimated income-уудад 8 сард хамгийн өндөр байсан байна. 2020 оны 8 сард нийт $291 орлого олж исэн хамгийн өндөр орлоготой сар нь байсан. Үүний араас 11-р сар $249.59. Энэ сард яг миний нөгөөнийг мэдээний хөтлөгчийн ажлын нэг өдөр гэдэг видео айгүй сайн явж байсан. Аг орлого олсон хэмжээгээр тэр яг энэ дээр айгүй нэлээ сайн нөлөөсөн болов уу гэж таамаглаж байна. За харин энэ нөө $291-тай гардаг сар 8 сард бол яг миний YouTube-ийн анхны жилийн орлого гэдэг видео бол яг орж исэн санагдаж байна. Тэгэхээр тэр бас энэ дээр шууд нөлөөгөө үзүүлсэн байх. За гих мэдчлэгээр та нарыг иймэрхүү байдлаар яг харьцуултуудаа хийгээд бол хараад байх боломжтой. Тэгэхээр монгол хэл дээр контент хийдэг хүний хувьд одоо 7 хоног болгон шинэ видео оруулж байгаа дунджаар 20,000 30,000 үзэлт. За дээдлэл хэсэгтэнтэй авдаг хүний хувьд бол жилийн орлого ойролцоогоор ингээд $1,512 орчим бол байдгийм байна. Байдгийм байна шээ. Байсан байна. За тэгэхээр яг өнгөрсөн жилийн хугацаанд осон одоо миний 2 дахь жилийн орлогын хувьд бол ийм байна. Би цаашдаа нэг тийм 3 дахь жилийн орлогом орлого гэсэн видео бол хийнэ гэж бодохгүй байна. Цаашдаа хэрэв хийхээр бол би бүх зөвхөн оноор нь багцлаад яг 2021 оны орлого, 22 оны орлого гэж багцлаад явах болов. Дахиад 3 дахь жилийн орлого гэсэн иймэрхүү дундын нэг юм видео бол хийхгүй. Эхний жил 2 дахь жил байхад бол хангалттай гэж бодож байна. За видеоны гар шиг дээр байгаа гол агуулгын хувьд бол багтах зүйл маань бол энд хүрээд бол зогсъё. Үрээ та нарын одоо явуулсан асуултуудад бол хариулъя гэж бодож, ер нь YouTube-ээр дамжуулан орлого олох хүмүүстэй холбоотой одоо контент бүтээгчээс шаарддаг зарим зүйлсүүдийг бас асуусан байлаа. Гоё нь бас яг миний өмнөх видеоон дээр алхимийн хариулаагүй байсан зүйлсүүд ч гэсэндээ бас мерсэр байсан айгу таалагдсан. Зарим нь уландаа асуутсан зүйлсүүд ч гэсэндээ дахиад ороод ирсэн байлаа. Гэтэ аль нь юм яаж мэдгүй аль алиг нь багтаагаад оруулъя. Яг ямар үйлдэл хийж байж AdSense-ээ авах талаар хэлж өгөөч ээ. Please please please. Би хүмүүс амаг анаа гэдэг утгалцсан байлаа. Яаж Google AdSense бүртгүүлэх вэ? Google AdSense-ийн талаар илүү мэдээлэл өгч болох уу? Нэг тансаа холбох талаар ч юм уу? YouTube дээр контент бүтээгч болох тухайга тусна видео хичээл бол бийлдсэн. Томьёо платформ дээр бол байршиж байгаа. Би яг энийг нь танилцуулсан видеог дээр cards болон видеонд ор тайлбарлаж толбочхой. Тэр хичээл дотор яг бүр анхнаас нь өөрийнхөө сувгаа яаж бэлтгэх вэ? Яаж контент бүтээгч болоход одоо бэлтгэх зүйлсүүд тэ холбогдлоо техник хэрэгсэл мэрэгсэлтэй холбоотой ангиуд бас байгаа юм дээр дотор нь яг Google AdSense-тэй яаж холбох вэ гэдэг бүр бие даасан бүтэн анги бол багтаацсан байгаа. Анхнаасаа YouTube сувгаа хэрхэн бэлтгэв, тэрийг яаж Google AdSense руу холбох, үсэлтэд яаж гарах вэ, банкныхаа мэдээллийг яаж авах вэ, банкныхаа дансыг яаж холбох вэ гэдэг мэдээллүүдийг хүртэл багтаацсан байгаа шүү. Миний хувьд яг Монголд байдаг Монголын арилжааны банкны дансанд бол мөнгө авдаг учраас айгүй хялбархан бол хийгдчихсэн. А гэхдээ бас яг тэрний үшиг болох жоохон tricky бас байх магадлалууд байгаа. Нэг ялангуяа энэ цар тахалтай холбоотой юм үйд. А тэгэхээр энэ талаар би тусан дэлгэрэнгүй хичээл хийцэн байгаа даа учраас энэ видеон дээр бол ярих нь бол илүүц байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр тэр хичээл руу орж үзээрэй. Томьёо ап дээр бол байршсан байгаа. Би application татах холбоос энэ видеон дээр тайлбарлаж оруулчихъя. Тэндээс Томьёо skills гэсэн зэсрэг рүү ороод миний нэрийг хайх юм бол анварч байгаа. YouTube дээр контент бүтээгч болох нь гэсэн хичээл байгаа шүү. YouTube-ийн орлого яг нэгэн хэвийн байдаггүй ш та яг дундад сард авдаг YouTube-ийн орлогоо бидэнд хэлж өгч болох уу? А сая баг харагдчихлаа те нэг ойролцоогоор 100 орчим долларын орлого бол яг орж ирээд байгаа. Сүүлийн үед Google AdSense бол яг хамгийн багадаа бол $100 орлого орж ирсний дараа бол шилжүүлдэг. Хэрвээ $100 төрөхгүй бол цуглуулж бөөгнүүлж байгаа $100 давхт нь бол сард нэг удаа бол шилжүүлдэг байгаа шүү. Тэгэхээр 100 орчим доллар. Монгол дахь Google AdSense устсан гэж яриад байх юм аа. Эсвэл зүгээр татврын тал өөрчлөлт орсон юм уу? Татврын талын өөрчлөлт бол yes орсон. 30% тийм татвар 30% татвар бол төлөх шаардлагатай болсон байгаа. Би энийг яг тусад нь бас яг Монгол бүтээгчд яагаад 30% татврыг Америкийн нэгдсэн улсын газар төлөх болвоо гэдэг талаар бол видео хийжсэн. Ягаад дээр cards болон видеоны доор тайлбарлахс бол холбочхий. Тэн дээр яг татврын хэсгийн тухай байгаа шүү. А яг Монгол дахь Google AdSense устсан гэхээр яг устсан ч биш л дээ. Жохон өөр юм нюанс энэ дээр байгаа юм. Тэр нь юу вэ гэвэл Монголоос YouTube үзэж хахад реклам харагдхаа болчихсон байхгүй. Өөрөөр хэлбэл
зар сурсгаа байшуулж байгаа хүмүүс Монголын үзэгшилд зориулсан реклам байшуулах боломжгүй болчихсон гэсэн үг. Тэгэхээр хэрвээ одоо Монголоос үздэг ихэнх үзэгчт нь Монголоос байдаг хүмүүсээ контент бүтээгээр байршуулна шүү дээ. Тэгэхэд ихэнх үзэгч нь хэрвээ Монголоос байгаа бол тэр хүмүүс реклам харагдахгүй байна гэсэн үг. Тэгэхээр гол үзэгч чинь Монголоос байдаг хүмүүс одоо бүтээгчдийн хувьд бол Монголоос олж байгаа реклам нь одоо AdSense-ийн орлого үндсэндээ бол 0 заасан гэсэн үг. Өнгөрсөн 5 сараас хойш ихсэн. 5 сарын 1-ийн хавцанаас яг тэр энэ зохицуултыг хэрэгжиж эхлээд огцсон бүтээгчдийн орлого бол нав сунсан гэсэн үг. Тэгэхээр Google AdSense-аар дамжуулан орлого нь одоо олдог байсан орлого ингээд буурчихсан байгаа. Энэ үед үзэгчд энэ одоо хайртай уран бүтээлчтэй яаж дэмжиж болох вэ? Мэдээж хамгийн энгийн зүйл бол видеонд дээр нь лайк дарах, комент үлдээх яг YouTube алгоритм зориулж тухайн алгоритмаар бол үзэлтийг нь нэмэх чиглэлд бол зүйлэл хийж өгөөрэй гэж хүсмээр байна. Инглигээр яг мөнгөн орлого байхгүй ч гэсэн ядаж юм үзэлтээр нэг бол дэмжиж гинэ гэсэн үг. А хэрвээ яг мөнгөн орлогыг бас шууд өгье гэж бодох юм бол би бас VPN ашиглаж үзэж байгаарай гэж хүсмээр байна. Мэдээж VPN ашиглаж жоохон төвөгтэй л дөө үзэж байгаа хүмүүсээ төвөгтэй. Гэхдээ VPN асаагаад магадгүй Монголоос биш өөр те яг Google AdSense сэр одоо реклам харагдах боломжтой зах зээлүүдээс үзэж байгаа болж харагдах юм бол та нарт реклам харагдаад тэд рекламыг нь бас яг дуустал нь хэтрхийн уурт одоо 3-4 мэдэн тийм реклам байгаад maybe магадгүй их нэг 30 секундын үсчээд алгасах ч юм уу. Тиймэрхүү байдлаар үзэх юм бол яг контент бүтээгчдүүд бас шууд дэмжлэг болж очиж шүү. За эсвэл зөвхөн юм үзэх байдлаар биш юм ба гэхэд контент бүтээгчид бас өөрсдийн merchandise-уудыг бол гаргаж идэж байгаа харагддаг. Миний хувьд бол төлөвлөрт тэтрийг бол гаргаж исэн дараагийн хувилбар бол ажиллаж байгаа. Гэхдээ тэтрийг нь бас магадгүй авч бас дэмжиж байгаарай гэж хүсэмээр байна. А хэрвээ алигийн чих боломжгүй байгаа бол зүгээрээ ойлгоно баярлалаа. Үзэлт өгөөд цааш нь лайк дараа түгээгээ доор нь комент бичиж бас engagement үүсгэж бас дэмжиж өгөөрэй гэж хүсмээр байна. Тэгэхээр саний энэ асуултаа холбоотой дэлгэнгүй хариултаас авсан гэж найдаж байна. Жишээ нь 6 сард хийсэн видеог 100 мянган хүн үзээд мөнгө нь орж ирлээ. 7 сард 200 мянган хүн үзэж өмнөх сараасаа хэд үзвэл өмнөх сараасаа хэдэн хуваар баг бодогдож орж ирэх вэ? Түрүүн хэлжсэн YouTube нэг үзэлтэд хэдийг төлдөг вэ гэдэг видеон дээр энэ үйл илүү дэлгэрэнгүй яригдсан байгаа шүү. Нэмээд яг 100 мянга, 50 мянга, 10 мянган үзэлтэд видеонуудыг ямар хэмжээний мөнгө олж исэн бэ гэдэг нь ер нь яг яаж энэ алгоритм явдаг вэ гэдгийг тайлбарсан видео үзчихвэл энэ илүү тодорхой болох байх. Яг 100 мянган үзэлт болгон одоо миний видеог одоо миний одоо 100 мянган үзэлтэд видеоноос олох орлого магадгүй өөр бүтээгчийн бас яг 100 мянган үзэлтэд видеоноос олох орлого бол өөр байдаг. Үүнтэйгээ адил 200 мянган үзэлтэд чсэн дээр ялгаагүй бас өөр өөр байх болно. Тэгэхээр тухайн бүтээгчийн CPM-сээр хамаарч идэг дэлгэрэнгүйг тэр видеоноос одоо дээр карцт холбсон бол доор тайлбарт холбсон байгаа. Тэр нэг үзэлт хэдийг төлдөг вэ гэдэг видеоноос орж үзээрэй. Google AdSense дандаа татгалцдаг. Миний видеонууд ямар нэгэн шаардлага дүрмийг нь зөрчдөг юм шиг байна лээ. Яг юу нь буруу байгааг яаж мэдэх вэ? Хэрхэн засаж мөнгө олдог болох вэ? Заавал хариулахыг бодорой. Баярлалаа гэнэ. Google AdSense нэг гэмн нөгөө нэг заавал нөгөө AdSense идэвхсэн зах зээлээ сандах хэрэгтэй байхгүй юу? Монгол бол идэвхсэн зах зээл биш. Тэгэхээр энэний гаргалгаа юу вэ гэдгийг би тэр томьёо дээр нийтэлсэн байгаа. Тэр YouTube бүтээгчийн тухай хичээл дээр бас илэрнгүү ярьсан байгаа. Магадгүй тэн дээр байгаа техникүүдийг хэрэгжүүлэх юм бойл уу? Цохимжтой байх бах. За нөгөө талаар өөрийнхөө сувгийнхоо одоо давуу талыг одоо standing гээл тухайн сувгийн статусыг аюулгүй байлгахад бол ерөөсө зохиогчийн эрхийг хамгаалсан байх хэрэгтэй. Зохиогчийн эрхийг ерөөсө зөрчиж болохгүй. Өөр хүмүүсийн контентийг бол хуулбарлан авч тавьж болохгүй. Зохиогчийн эрх хамгаалагдсан хөгжим ашиглаж болохгүй. Яг л контентоо 100% өөрөө бүтээж агараа гэж уриалмаар байна. Тэгээд зохиогчийн эрхийн зөрчилтэй аюулгүй дээр угаасаа Google AdSense аюулгүй идэвхчдэггүй. Тэгэхээр нэг чиний талаас шууд хэрэгжүүлэх боломжтой эхний зүйл нь зохиогч эрхийг хүндэтгэх. Тэгээд дараа нь бусад өөр арга техникүүд байдаг. Тэдгээрийг бол хэрэгжүүлж эхлүүл зүгээр шүү. Сүүлийн асуулт. Шуудангаар пин код аваагүй байж revenue хэсэгт доллараар бодогдоод байх юм аа. AdSense зөв холбосон гэсэн үг үү? Пин кодгүйгээр AdSense холбоно гэж байдгүй. А шууд нөө хүсэлтээ явуулаад эхлэнгүүт шууд реклам харагдаад мөнгө нь бодогдоод эхэлдэг байхгүй. Тэгээд дараа нь нөхөө Google AdSense хаягаа олол эцсийн байдлаар холбогдоод данс руу мөнгө ороод ирдэг. Дансаа холбоогүй байгаа цагт бол Google AdSense яг мөнгө бодогдоол байж гин ямар ч ш мөнгө шийчгүй хүлээгдэд байж байгаа. Тэгэхээр тэр мөнгө бол хүлээлгийн горимд ороод эхэлчлээ гэсэн үг. Тэгэхээр алдаа бол энэ дээр бол гарсан зүйл байхгүй. Гэтэ хамгийн гол нь guess Google AdSense-ээ үүсгэж аваад холбох юм бол тэнд бодогдож байгаа мөнгө ч юм бол орж ирнэ гэсэн үг. Хэрвээ бодогдож байгаа одоо мөнгө бодогдож ирснээс хойш нэг сар орчмын дотор билүү Google AdSense-с гэс холбохгүй бол нөгөө мөнгөнд их холбоо нэмж бодогдохоо больчдаг нөгөө
реклам харагдхаа болчдаг. Тэгэхээр болиулахаас нь өмнө хаяга холбоор яг зөвлөмөр байна. Гэхдээ ер нь ихэнхдээ бол пин кодгүй байсан гэсэн ингээд юм мөнгө нь бол бодоод гуугаад эхэлчдэг байгаа. Дараа нь хүч сарын дотор бол хаяга холбоод мөнгө авах боломжтой байгаа шүү. Google AdSense ашиглан YouTube-ээс орлого олж эхэлснээс хойш одоо 2 дахь жилийн маань орлого ямар байсан болоод та нарын зарим үнэтэй холбоотой асуултууд хариуллаа, таалагдсан гэж найдаж байна. Өөр нэмэлт та нар өөрсдийн туршлагаас хуваалцах зүйлс байгаа юу? Тэдгээрийг видеонд ор коммент хэсгээр үлдээгээрэй гэж хүсэмээр байна. Мөн энэ төрлийн видео таалагдаж байгаа бол лайк дараарай. Би видеонд ор тайлбар хэсэгт YouTube-ийн тухай гэсэн плейлисттэй мөн холбоод өгч гээ. Тэр дотор ер нь YouTube-тэй холбоотой, YouTube бүтээгч байх нь тэрнтэй холбоотой нэн ялангуяа энэ платформор дамжуулан орлого олох боломжуудын талаар хийж байсан видеонууд бол багтаасан байгаа. Тэгэхээр энэ төрлийн контент таалагдж байгаа бол та нарт магадгүй тэр видеонууд ч гэсэн таалагдах байх гэж бодож байна. Тэр видеонууд руу орж үзээрэй гэж хүсье. Энэ цуврал дээр одоо яг энэ YouTube-ийн тухай контентын цуврал дээр үргэлжлэн ямар төрлийн видеонууд хийвэл зохимжтой гэж та нарт бодож байна. Нэмэлтээр өөр ямар ямар сэдвүүдийг хөндүүлмээр байна вэ? Тэрийгээ мөн видеонд ор комментээр үлдээгээрэй гэж хүсье. Видео таалагдсан бол лайк дараарай. Дараагийн видеогоор тун утгагүй эргэж дуулзъя. Хамтдаа баярлалаа.